تأخر قبل الخاء أطاه ينزل من هالسنة سامي سنو تابخليجي نورا مخصن عالتري منا عرجس ناماس نردفش جوا نيسلين болон улсын хурлын багийнхан төлөөлөгчдийн дунд бас эмэгтэйчүүдийн төлөөлөл болж байгаа учраас тэгээд энд бас ирсэн эмэгтэй сонгогчдоо та бүхний эмэгтэйчүүдийнхээ гэр бүлийнхэн огтудад чинь энэ өдрийн мэндийг бас давхар хүргье. Тэр миний өнөөдрийн ярих асуудал бол манай багийнхан ардчилсан намынхан энэ сонгуульд яг ямар зорилготой оролцож байгаа юм бэ гэдгийг та бүхэн тайлбарлах гэсэн. Тэгэхээр бид нэр энэ жилийн сонгуулийн хувьд нэг жоохон онцлогтой байгаа. Ямар онцлогтой байгаа вэ гэхээр нэр дэвшигч оюун гэрэл, нэр дэвшигч болт нар тус тусдаа мөрөө хөтөлбөр ярих, тус тусдаа ийм юм хийнэ гэж амлах ийм ирэхгүй байгаа. Хэрвээ тэгнэ ингэнэ гэж амлах юм бол нэр дэвшигч жагсаалтаас хасна гэдэг ийм хатуу шийдгэлтэй юм хууль байгаа. Хариуцлагын тогтолцоо бол маш өндөр байгаа. Ийм учраас би та бүхэнтэйгээ энэ номонд байгаа манай ардчилсан намын мөрөө хөтөлбөрийг нэр дэвшигчдэд зориулж тайлбарласан энэ номынхаа дагуу мөрөө хөтөлбөрийг тайлбарлана. Гэхдээ сая болтгошны ярьсан бүх асуудал бол манай мөрөө хөтөлбөрт байгаа бас ийм чухал асуудлууд байгаа. Тэгэхээр ер нь иргэн та Монгол улсын иргэд ардчилсан намаас яг юу хүсэн хүлээж байгаа юм бэ гэдгийг бүтэн жилийн турш манай намынханд хэлсэн. Энэ бол бид нэр Монгол хүн 2020 гэдэг хөтөлбөрийн үеэр бүх аймаг, бүх хот, бүх хороогоор ардчилсан намынхан явхад та нар ирэх барих юм бол ийм юм хийгээд өгөөч гэж ард түмэн бидэнд захисан. Тэгээ энэ захиасны дагуу бид нар мөрөө хөтөлбөрийг хийж үүнийг Монгол хүн гэж нэрлсэн байна. Тэгэхээр Монгол хүн юу хүсэж гэн гэхээр манай энэ мөрөө хөтөлбөрийн 70% тэр хүмүүсийн хүслийн 70% нь байна. Энэ 70% бол ерөөсөө зүгээр ажилтаа орлоготой Монгол хүн гэдэг энэ гарчиг дор байна. Өөрөөр хэлбэл Монгол хүн бүр ажилтай байхыг хүсэж, орлоготой байхыг хүсэж, та нар энэ ажил орлогыг бүх талаар нэмэгдүүлж өгөөч гэж манай намынхан захисан. Тэр манай намынхан ард түмнээс авсан хамгийн том захиасаа яаж биелүүлэх вэ гэхээр хамгийн түрүүнд монголоор дүүрэн юм хийдэг хүмүүсийг бүжгнүүлмаар байна. Монголоор дүүрэн бид бүгдээрээ юм хиймээр байна. Тэр юм хийх гэж байгаа хүнд юу садаа болоод одоо бид нэр монголоор нэг бүжгэн чадахгүй зарим нь ингээд ажилгүй зарим нь ингээд орлогогүй сууж байна вэ гэхээр бидний татвар хэтэрхий өндөр байна. Бидний нөөтийн татвар хэтэрхий бага мөнгнөөс эхэлж төлж байна. Бидний нийгмийн даатгалын шимтгэл хүний ажилд оруулах гэдэг олон давхар ачааллын хажуугаар 2-3 татварыг төлөхөөр жижиг үйлдвэр томорч чадахгүй байна. Арийн гэж нэг аж ахуй нэгж байгуулад арийн гэж нэг бараа үйлдвэрлэхээр тэрийг бусад том компаниуд юм уу улсын тендерэр ч юм уу хүлээж авахгүй байна. Тэр зах зээлээ хитгэн төрд ойрхон одоо тендерт ойрхон мэдээлэлд ойрхон хүмүүсийн гараар ордог учраас цөөхөн хитэн компани томордог ихэнх олонх нь ажилгүй суудаг ийм дүр зураг харагдчихна. Ийм учраас ардчилсан нам хамгийн түрүүнд өөрсдөө санаачилж өөрсдөө бүтээдэг хүмүүс зориулж Хогийн шат нь санаас нь унтраад ирсэн гэдэг. Тэгээд том өндөр төсөлд орж. Энтэл дотор хор байгаа. Тэгээд 90% юм хийж байгаа хүнийг урамшуулна гэж ийм бодлого оруулж ирсэн. Мөн бид нар цалин төлбөрийг байнга инфляцийн түвшинтэй уялдуулан тогтвортой нэмнэ гэсэн заалт оруулж байгаа. Миний дуу сонсогч байна уу? Сонсогч байна уу? Аа баярлалаа. Энэ өнөөдөр ардын намын уулзалт энд болчихж байгаа гэсэн. Энэ тог нь хоёр нам дараа хүрчихгүй байх шиг. Тэгээд цалин тэтгэврийг бид нар доктортой нэмэгдүүлнэ гэж байна. Урд нь бид нар яаж цалин нэмэгдүүлдэг байсан юм бэ гэхээр бид нар цалин нэмэгдүүлэхээр махны үнийг 3 дахин нэмээ ажилтдаг. 30% нэмэгдүүлнэ гэж бид нар өдөржин зарлаа, сарын турш зарлаа. Яг нэмэгдүүлэх болохоор махны үнийг 3 дахин нэмээ ажилтдаг.
Ийм учраас ардчилсан намынхан цалин тэтгэврийг тогтвортой инфляцийн түвшинд уялдуулах нэмэн. Гэхдээ бид нар нэмнэ гэдгийг ард түмэндээ зарлахгүйгээр салбар салбараар чимээгүй олон нийтэд зарлахгүйгээр нэмнэ. Өнөөдөр махны худалдаа орчин багш нарын цалин нэмэгдэж байгааг мэдэх албагүй. А өнөөдөр хөрхийн худалдаа орчин эмч нарын цалин нэмэгдэж байгааг мэдэх албагүй. Ингээд салбар салбараар нь аажмт тогтмол нэмдэг тохиолдолд оруулна гэж байна. Мөн бид нар ажилтай орлоготой байсан бүртлөө ажилтай гэдгээ бүртгүүлж чадаагүй, орлоготой гэдгээ мэдүүлж чадаагүй 10 жилээр ажлын байраа алдсан хүмүүс байдаг. Энэ юу гэсэн үг юм бэ гэхээр 1990 онд манай улс өөртөө эдийн засгийн хямралд ороход эдийн засгийн хямралын үеэр хаанч ажил олддоггүй байсан. Одоо 40 хэдэн настай 50 төгөж байгаа, эсвэл 60 төгөж байгаа хүмүүс энийг маш сайн мэдж байгаа. 20 хэдэн настай залуухан байхад нь компаниуд дампуурдаг байлаа. 20 хэдэн настай залуухан байхад нь улсын байгууллагууд үүдээ хаадаг, цомтгол гэдэг юмнаас өөр юм байхгүй тийм үе байсан. Юун ажил дах өдр болгон хүнийг цомтгодог тийм үе байсан. Энэ үедэд манай ард түмэн лангуун дээр давснаас өөр зүйлгүй байхад, дэлгүүрт оймсноос өөр зүйлгүй байхад өөрсдөө гахаа зөөж, өөрсдөө хүүхдээ хоолсож, өөрсдөө улсаа тэжээж 10 жил цалингүй, орлогогүй, бүртгэлгүй ажилласан. Энийг ардчилсан намынхан мөрийнхөө хөтөлбөрт одоо юу гэж оруулж байгаа вэ гэхээр 90-аас 2000 онд нийтийн хямралын үеэр ажлын байртай байж чадаагүй, нийгмийн даатгал төлж чадаагүй хүмүүсийн ажилласан жилийг нөхөж олгоно. Ингэж бүрэн хөтөлбөр гаргасан. Ажилсан жилийн буцааж олгож бүрэн төлбөр гаргахыг хүсэлнэ гэж бид нар дахин амжсан. За төвчээр гаргаж сонссонд баярлалаа. Тэгэд цааш нь манай мөрөө хөтөлбөрт сонсно. Саяын тэр сүүлийн хэсгийг дахиад хэлчихв үү тийм ээ? За саяын сүүлийн хэсэг дээр бид нар ингэж хэлжээсэн. 95-аас 2005 оны 90-аас 2000 оны хооронд ард түмэн маань бүгдээрээ гахаа зөөж ажил хийж борь богсгүй зүтгэжээж хямралаас гарсан мөртлөө тэр хүмүүс ажлын байраа бүртгүүлж чадаагүй, нийгмийн даатгалын шимтгэлээ төлж чадаагүй ажилсан жил нь тасарцсан явж байгаа. Энэ ажилсан жилийн тасардлыг ардчилсан нам нөхөж олгож эрэгтэй 90-аас 2000 оны хооронд ажилгүй байсан жилүүдийг нь ажилтай байснаар бүртгэж бүрэн тэтгэврт гарахтан тусална гэсэн ийм зардал тусламж болж байна. Өөр бидний жишээлбэл ажил хөдөлмөрийн асуудал дээр цаашаа зөндөө асуудал бий. Энэ олон асуудлуудыг бид нар бүгдийг нь одоо улс төрийн хариуцлагатай үйл ажиллагаа болохоор зорж байгаа. Яг өнөөдрийн байдлаар Монгол улсад иргэдийн манд хамгийн санаа зовж байгаа асуудал ажил байдаг мөртлөө ажил хөдөлмөрийг хариуцсан улс төрийн албан тушаалтан байдаггүй. Хүн ажилгүй болоод байна гэхээр огцордог сайд байдаггүй. Хүмүүсийг ажилд оруулаач гэж хариуцуулах гэхээр хариуцах сайд байдаггүй. Манай нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн сайд бол солонгос монголчуудыг гаргадаг ч юм уу, хятадуудыг Монголд оруулж ирдэг ч юм уу ажил хийдэг ч юм шиг. А тийм учраас ардчилсан нам ямар бодлого гаргаж байгаа вэ гэхээр ерөөсөө иргэдэд ажилтай болгох үндсэн үүрэгтэй ийм улс төрийн байгууллагыг байгуулъя. Энийг бид хөдөлмөрийн яам гэж нэрлэе. Ингээ бид нар хөдөлмөрийнхөө яамд ажил орлоготой холбоотой тэтгэлэг, сан, зээл бүх зүйлийг хариуцуулъя. Иргэдэд сургадаг, ажилтаа болгодог, өөртөө юм эхлүүлэх гэж байхад дэмждэг, газрыг хөөцөлддөг ийм иргэдэд ажилтаа байлгах чиглэсэн хөдөлмөрийн яам байгуулъя гэж байна. За мөн одоо бид нар ахмадуудтай, залуучуудтай ер нь эмгэгтэй хүмүүст тэгээд бас хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст гих зэргээр нийгмийн бүлгүүдэд хандсан үйлчилгээний газар, соёл амралтын паркууд, усан бассейн, янз бүрийн тийм амралт зугаалгын амьдралын чанарыг дээшлүүлэх зүйлүүдийг их хэмжээгээр байгуулъя гэж манай мөрөө хөтөлбөрт орсон. Тэр байдгаа бүр үлэг гөрвлийн парк байгуулъя гэж орсон. Хизээч улс төрийн намын мөрөө хөтөлбөрт үлэг гөрвлийн парк байгуулна гэдэг зүйл бараг орж байгаагүй байх. Бид яагаад ч юм бэ? Тарбасаурс Батар ингэж хуулиан дэгдэхийг мэдсэн юм шиг манай мөрийн хөтөлбөрт
Мөр хэдэн сарын өмнөөс үлэг гүрүүлийн паркийг Говийн аймагт Улаанбаатарт энэ тентгүү байгуулъя. Манай Монголд үүдэг соёлын өөр бид өөрсдөө гайхвал юу? Монголд ирж байгаа хүмүүсийг хангалттай үзэх харах зүйлтэй соёлын өвөрөө парк үд музейнүүдийг байгуулъя гэсэн залтууд орсон. За манай энэ зайсангийн хавийнхан бол манай зайсан толгой байна, Богд хааны музей байна гэдэг. Одоо дархан цаас Богд хаан уул маань байна гэдэг. Маш олон дархан цаастай нийтийн эзэмшлийн соёлын ийм төвүүдтэй газар. Тийм учраас манай мөрийн хөтөлбөрт байгаа нийтийнхэн соёлын үеийг хайрлах, хамгаалах, залуучуудыгаа Монгол өв уламжлалаар өсгөх, хамгийн гол нь залуучуудаа соёлын боловсролтой болгох гэсэн энэ залтуудад манай энэ хавийн оршин суугчид бидний одоо үүрэг оройл бас маш их байна. Тийм учраас бид нар соёлын өвийнхэн иргэн тойрны газрын төлөвлөлтөнд оролцох хэрэгтэй. Зайсангийн иргэн тойрон ямар барилга барих уу, ямар барилга бариулахгүй байх уу гэдгийг энэ хавийн иргэд шийддэг болох хэрэгтэй байх ёстой. Яг юу бас богдын үзэнийхэн иргэн тойронд юу барьж болох уу, юу барьж болохгүй гэдэгтээ бид санаа өг хэрэгтэй байх ёстой. Яг бол Монголын үндэсний өв санг хамгаалахаар манаанд нь байж байгаа иргэд бол бид. Ийм ч учраас энэ хавийн иргэдэд нь хот төлөвлөхөөс нь ахуулаад улсын төсөв төлөвлөлтөнд нь хүртэл оролцдог. Бүх одоо мөнгийг зарцуулахад оролцдог эрх мэдлийг өхийн төлөө бас бид нэг сонгуульд орж байна. Манай сонгуулийн бусад намуудаас ялгаатай нэг чухал зүйл нь орон нутгийн иргэдэд орон нутгийнхаа талаар шийдвэр гаргах эрх мэдлийг авчирч өгнө гэж бид нар оролцож байна. Тэгэхээр бид нар бодлоод явган явмаар байгаа бол явган замыг хаагур гаргуулмаар байна. Үерийн долон барьмаар бол заавал айлын хашаа нураач гэж бариулах юм уу, эсвэл хажуугаар нь бариулах юм уу? Зайсан толгойн түүх дурсгалыг хамгаалахын тулд бид нар наан ногоо өндөр барилгуудын өндөр дээр нь бид нар саналаа өгдөг баймаар байна. Таван давхраас илүү бариулахгүй гэдэг санал өгдөг ийм их бидэрт баймаар байна. Тэгэхээр энэ эрхийг иргэдтэй авч өгөхийн төлөө бид нар хот төлөвлөлт, санхүүжилт, ялангуяа хотын төсөв дээр иргэдийн нийтийн хурлуудыг нээлттэй хийдэг, иргэдийн нээлттэй сонсголыг явуулдаг, иргэдийн санал дээр тулгуурлаж энэ асуудлыг шийддэг ийм их мэдлэг оруулж ирэх гэж байна. Бид шууд маш олон асуудал дээр иргэдийн эрх мэдлийг нэмэгдүүлэхийг хүсэж байгаа. Гэхдээ энийг бол арчилсан намаас өөр нам хийж чадахгүй болоо гэж бодож байна. Ягаад гэвэл арчилсан намаас бусад намууд эрх мэдлийг төвлөрүүлж сурсан намууд. Бид бол эрх мэдлийг өгч сурсан нам. 22 жилийн турш эрх чөлөө, хувийн өмч, эрх мэдэл, газрын эрх мэдэл гэдэг бүхэл эрх мэдлийг ард түмэнд өхийн төлөө тэмцэж ирсэн. Энэ удаа бид төсвийн эрх мэдэл, хот төлөвлөлтийн эрх мэдлийг та бүхэн өхийн төлөө энд орж ирж байна. Тэгээд би одоо үгээр товчхон ингэдэг нэг үг хэлээд дуусгах гэж бодож байна. 100 жилийн өмнө Монгол улсын тусгаар тогтнол яг энэ хавьд ихэлсэн гэж бодож байна. 100 жилийн өмнө Богд хаанаар өдөр дуусан манай эрх чөлөөний төлөө тэмцэгч эдэд ноёд маань тэр язгууртан угсаа дээдс маань